Монголын эмэгтэй бүр GENNiE-ийн анхны бие даасан тоглолт 15 жилийн дараа 2015 оны 4 сарын 10-нд Асаа циркэд 19 цагаас болох гэж байна. Тоглолтын төлөвлөгөөр Тоглолтын залбирыг Hyper Records болон Bob Shop дээр тоглолт авч байна. Мөн дуудлагаар сүргэж өгнө. Монгол суу бэлтгэн та бүхнийг Монгол суу бэлтгэнтийн тоглолтод урьж байна.